چم رو نسیچ بین بی بی چه هستم بسانم چه اگلو نیمد اگلو نیمد اگلو نیمد اگلو نیمد امدرل اینجا بشت که اگلو نیمد چه هر نیمون بل چه سم بسانو یا یا جیناندا ایشی اوچلا хараагуманда харсангүй юу харсангүй гайгүй юу яа чист амар унлаа даа анда яа чи тэгтээ ийм юм руу унчих юм ёо сая нэг ч жагаал лайв орж байгаа хүмүүс ч их байхгүй баг юу очоо Я ташаага яса. Чи ахта энэ дамихын руу мань бүтэн орсон байгаа юм шүү. Амар амар унжаад хүмүүс хаахад арч байгаа юм. Ямар ч үстэй. Эй! Өгч чи шүү. Бертчүүл яана. Ой. Мач хол алтаа таа фоктроо хийж байгаа шүү. Ой. Би тэгтээ бас нэгэн тагна шүү. Тэгэхээр энэ шиг багтаа очлоо. Тэр би үеш оо бүгд орсон юм шиг. Харин энэ ара ийм өндөр төхөө ой. Сайн нимко бүр баг цээжэр нээс шүү дээ. Ийм амар унчлаа. Йоо, гайгүй юу л гэж чав. Яа, сайн тэтэр нэг нэг. Үсэрийг ойлгож чадсаа гээд. Энэ рүү лайв хийж байгаа юм. За хасаг үлтэй. Амар. Энд тэр юм өдөртэй юм байсан бол яа. Яа, унлаа шьт. Чи хөл гараа булгалцсан бол яа надаа. Унахтаа ингээд гიშгэд. Гайгүй юу? Эл тохоо гэж хараа да. Энэ цусгойчсэн даа. Яа, стай унсаа да. Хуцаалт, хуцаалт болчихо. Йой. Эй, сайн явж гинөө л гэж байна. Сайн явж гинэ. Хоёр бас дайггүй шүү. Юу нь бол сайхан л арт өмнөхийн буйнд бас. Манай монголчууд бас тэтээ бас их сайхан сэтгэлтэй хүмүүс. Тэгээ баярлаж байгаа. Тэгээ нанаас л маа. Жохон сүдэрл орчих. За битэр дайжгүй. Нөгөө хоёр чи хаана яван болоо л гэж. Аа, нөгөө хоёрыг бит хоёр нэг гой машинд суугаад тэр машиныг бас бичлэгээр орохт нь үзээрэй. Амар машин суугаа явж ирсэн чи бороо ороод зам дээр нэг хоёр хүү гар өргөцөн зогсчихсэн. Илсэн тасархаа тэр юм уу та тий. Тэгсэн чи дэрмээ мөнх хоёр хоёр ингээ такси явах гад гараа өргөцөн зогсож ийлээ. Нилээ удаан зогссон ингээ. Бүр сүнсэн дээрт зогсож ийлээ. Хажуугаан бит хоёр ойлоод явсан. Яа одоо хаана явж байгаа юм бэ? Ямар ч байсан нэг өндөр туранхай намхан бүдэ хоёр хүнийг хайж байгаа шүү бас. Олсон хүн бас мэддэг дээр. Тий, тэгээд өчигдөр бас бит хэд бит хоёр бас лайв хийх гэж хичээсэн боловч дандаа сүлжээгүй газрууд байгаадлаа. Тэгээ бас бит хоёр сүлжээгүй газар хонсон. Тэгээд өнөөдөр яг ялч хөө өчигдөр орой ар ханга биш ээ. Өвөр ханга заавал хоног шаардлага гасан. Яагаад вэ гэхээр бит хоёр хаана явж байгаагаа зарлахгүй шүү дээ. Тийм шүү дээ. Оо ярэнд халуураад өвөр ханга. За одоо мэдчихлээ шүү. Хоёр өвөр ханга дээр нөө. Одоо хөдлөх чинь. Эсэ ярэний халуунда бас хилчлээ. Тэгээд энэ лайвыг дэрмээ мөнх баяр үзэх юм бол лайва хийгээ чи. Амьд сэрүү мэдээ хангалтаа чи. Энэ чи шалбарцсан биш. Тэ чи юуны хаалгад тах тэ. Харуул штэ. Үл харуул. Эхлээ өөрөө хаа. Зөндөө хүмүүс штэ. Үл харуул да. Юу хата. Йоо инаар. Ингээч унсан ш сая. Нимка. Иш унтсан. Сайн хамсргүй байдлаас. Ингээд үгүй ээ. Йоо, таатахаас та ямар амар зулглаа хийсэн бэ? Хэ? Харин хорсоод ирсэн бүр. Юмка гайгүй юу л гэж. Гайгүй. Тэгэл хату тоглоом тоглосоор байгаа. Сурччтэй. Ийм хордон явж байгаа юм уу хоёр гинэ? Үлгэд ирсэн байлээ нөгөө хэрчин гинэ? Аа, хутлаа. Тэр үлгэр очих болов. Араас үлгэр үтгийг өгч.
Чиний тооцоолол нь хаана явж байгаа гэж бодож байна? Тэр хоёр ямар ч үсэн бит хоёрыг ингээд хажуугаар нь явход ингээд машинд гар өргөө зогсож исэн гэж бодоход за хойлонгийнс гадна ингээд за нэг цаг гар өргөө зогсов. Тэгэхэд наад шин шууд ингээд явцсан байна. Тийм үү? Урд л явж байгаа. Магадгүй дээ. Үгүй болвол бас энэ хавцай л байгаа. Хамт тонс юм бол энд. Бас энд хамт тонс байж магадгүй мэдхгүй гэхдээ. Тэгэд энийг үзчихвэл дэрмээ лайва хийгээрээ. Тэгээ өчигдөр бит хоёр яагаад энэ тонсон бэ гэхээр нөө нэг энэ маань бүр бас нэвтрүүлэг болж орох юм. Тэгээ тэрний ха дүрснүүдийг аваад бит хоёр ямар сүлжээгүй газар маш их дүрс авцсан байсан болохоор тэр бүх дүрсээ хуулаад хот руу явуулах бас амар их ажилтай. Тэгээ бас бүх юма цэнгэлдээд одоо бас ийшээ цэнэг яагач хилээ. Тэгээд өвөр хангай баян онгоор ар хангайд тоог тасарсан байгаа хоёр хоног. Ямар учиртай вэ гэхээр энд нэг амар шуурга болсон. Тэр шуурганаар тэр том өндөр хүчтэл нь унсан юм шиг байлээ. Тэгээд тэрийг одоо засаж байгаа юм билээ. Тэгээд өнөө шөндөө юм уу оройдоо гэхэд бол тог нь ичил гисэн. Тэгээд өчигдөр бит хоёр ямар ч тоггүй хав харанхууд байсан. Тэгээд гасрамт хэлэхэд бас Сити моолынханд маш их баярлаа. Электрон барааны их дэлгүүр Сити моолынханд маш их баярлаа. Яагаад баярлаа гэж байгаа вэ гэхээр бас бид хэдийг энхүү бадарчин аялал урт цуурал нэвтрүүлгийг бас техниктэй утас гэх мэтчлэн бас олон юмар манус бас дэмжлэг өгч тусласан Сити моолынханд маш их баярлаа. Хэрвээ та бүхэн тавилга гар утас электрон бараа авах гэж байгаа бол Сити моолыг зориорой найзуудаа. Тийм. Тэгээд салбарууд нь нөгөө нэг нөгөө нэг гандангийн хойно нэг салбар байгаа. Тэнгүүдээ Улаанбаатар хөтөлбөрийн хажууд бас нэг салбар байгаа. Бас Зайсан дос. Зайсангийн гигантын дотор бас нэг салбар нь байгаа шүү. За одоо манай алгаг. За тэгээд ямар ч юм бас бидрийг бас дэмжиж бас энэ инфо гаргалтын аяллыг бас эхлүүлэхэд бас өндөө урам зориг өгсөн манай оргил найз байгаа. Манай оргил найз бидэнд бас их хүн бас хөдөө гадаа явхад бас утгатай явах хэрэгтэй гэдэг бидэрт хоёр шиг нэг баг нэг утга өгсөн. Германы одоо ган янзын утга байгаа. Тэгээд доолч гэдэг үгтэй тэгээд манайхаа доолч гэдэг утгыг тийм утгыг ахгүй хөсвөл доолч гэдэг юу байгаа пейж хуудсаа тэргээр захиалаад авч болно. Бүргээд өгнө. Эсвэл та зүгээр өөрөө очиод шалгаад авъя гэх юм бол нэгдүгээр эмнэлгийн хажуу талд нэг CV-тэй барилга байгаа. Тэрний яг хажуу талд ган тогоо болон таны одоо яг миний яриад байгаа доолч гэдэг герман стандарт янзын ган утга байна. Тэгээд энийг аваараа тэгээд биднийг бас дэмжиж одоо өөр хангаг эртэл бас дэмжиж ажиллаж байгаа гэсэн манай оргил найзтай. Маш их баярлаа. Сити мол электрон барааны хөтөлбөртэй. Маш их баярлаа. Тэгээд тэгээд хэл ахад манилч цаа. Ахад нэг юм баярлаагийн хэлэхэд бас ингээд араас ингээд санаа зовоод ингээд нойр нүрэхгүй байгаа одоо эхнэрүүд тэгээ ээж аав нартаа хэлэхэд санаа зовлтгүй шүү. Хүүхэд нь бас сайн явж байгаа. Маш сайн явж байгаа. Яагаад гэвэл бид нар яг энэ Алтай таван богдын чиглэлээр явж байгаа. Бидэрт бас маш олон хүмүүс тусалж байгаа. Тэгээ бид нар болвол яг ингэж явж явах тусмаа монголчууд нэг нэгэндээ ямар гоё тусчээ. Тэгээд манай ээшээ хөдөө рүү явахд манай хөдөөний айлууд ямар гоё ажилласаг, ямар гоё тусч гэдгийг бид нар болвол маш сайн авч байгаа дүрснүүдийг тэгээд үнэхээр их баярлж байгаа. Монголчууд бол цөөхүүлээ бүгдээрээ эвтээ вэжиж маш том амжилтыг бүтээн. Тэгээд бас энэ талаараа бас бид нар бас энэ блогтой бас зүгээрш нэг аялахыг хүсэж бас маш олон зүйлийг бас харуулахыг хичээж байгаа. Тэгээд манай охин чи одоо 4 сар гарантай, алгагийн охин чи одоо 1 сар гарантай. Тэгээд хоёр нялх бийтэй манай эхнэрүүд бас баян санаа зовоод тэгээд сүлжээгүй газар хончхоор бүр маргааш цагдаа магдад хэлдэг юм өгчихсэн явж илээ. Цагдаа магдад хэлж болохгүй шүү. Бид нар сайн байгаа. Тэгээд эхнэрүүд
хүүхдээ. Тэгээд бас хайртай шүү. Тэгээд санаа зовлохгүй шүү. Сайн байгаа. Тэгээд энэ алтай таван богд дээр төрүүлж оцсон нь би дансаа тавьсан байгаа. 50 35 30 31 91 гээд хаан банкны дансаа тавьсан байгаа. Тэгээд бид нар энд хідэн төрөгч цугласан хамаагүй бид нар тэрүүгээрээ ялсан баг нь баярлаа болоо гэхийн. Гэтэ одоо бит хоёр ялах юм бол ямар баярлаа болоо гэхийг бас хамтдаа хараарай. Тэрмээ мөгөө хоёр ялах юм бол бас ямар болоо гэхийг харъя те. Тэгээс хідэн төрөгч цуглараач хэлээ те. Тэгээд манаха хэрвээ манай бичлэгүүд таалагдаад одоо ингэ манай 1 2 дахь 3 дахь гэдэг дугаарууд одоо бадчаа илэл ингэ дугаарууд орж эхлэхэд тэгээд таалагдах юм бол та 1000 2000 10000 хамаагүй ингэ сэтгэлчиг хүсэн бол явуулаарай. Бид нар таны тэр өгсөн мөнгийг хожигын төлөө бид нар явж байгаа. Хожижогод бид нар тэрийг шууд өөрсдөө аваад бие гэлтээ талах хүмүүс мөс авахгүй бид нар бас нэг гоё юм хийн. Алхаа бит хоёр бол ярилцсан байгаа. Хойлоо төрүүлэх юм бол за нэг иймэрхүү юм хийн шүү. Хэрвээ мөнгө тим цуглуулч бол бүр гоё те. Тэгвэл тим юм хийнэ гэж бид нар бол маш их ярьж байгаа. Тэгээд ер нь бол алхаа нэмкэ тэрмээ маань уруу нь бол бас яг энэ хүүхдүүд залуучуудтай бас амар зүү үлгэр жишээ байхыг хичээдэг. Тэгээд дүүнэр бас өмцдөг болохоор дүүнэртээ бас айгүй сургамжтай бас ахнаар яг ийм байд юм байна гэдгийг бас зааж зүв зүйл рүү урайлахыг маш их хичээдэг. Тэгээд бас нэг гангстерууд нэгэж нэг нэгэ хайдгүй маа бид цөөх үлдэх нэ нэг нэгэндээ хайртай байна шүү гэж баярлаа болоо болгон дээр хэлдэг те. Тийм байна. Тэгээд миний энэ бүр амар хосч тэгэ штэ энэ. Ингээч урцсан ш дараа. Йоо бохор оруулахгүй наадга итгэж шиг юмд үзүүлээд яачаарай л гэл тэгээд. За тэгээд тэгээд бит хоёр нэр өчигдөр ингээд ямар ч энэ өр хангай аймаг тэр чигтээ ингээд тоггүй болоод тасарцсан. Ой надаа шаруу насан бурмаа цалингаа авъя. За тэр жоохон. Тэгээд нөө нэг Үр хангай аймагт ямар ч тоггүй. Тэгээ бит хоёр энэ нүг энэ Үр хангай аймагт энэ богдгээ буудлаас гуугаад бит хоёр ингээд өрөө мөрөнд чинь хонохгүй зүгээр нэг юм ажилчдын арын өрөөнд чинь мишако дивсэд тэгээд бүх техникүүдээ цэнэглээд power bank-удаа цэнэглээд тэгээд бид нар хот руу төсөө явуулах шаардлагатай байгаамаа тэгээд өглөө бит хоёр ингээд шал малыг чи угаагаад ингээд бүх цэвэрлэгээг нь гоё хийгээд өгөө гэж сая ингээд бүх юм аа ингээд болгоцоо. Тэгээд энэ богдын хамт олондоо баярлалаа. Энэ амжилт төсөө энэ наа таагч байгаа бас гой бүтээн байгуулалт болсон байна. Тэгээ дөрвөн хоттой зочд буудал байлаа. Тэгээд бас солонгос жуулчд маш их хинүүгээр явж байна. Тэгээ манай Үр хангай залуучууд бас үнэхээр гой соёлтой болсон байна. Тэгээ би ганц юм баярлаад байгаа нь өчигдөр ингээд Үр хангад ирэхэд Үр хангад биш үү те ширхэг хогч алах. Тамхины акуркч алах. Я ингээд алхаа явж байгаа. Алгаа битүү том цүнхээ өрөөл ингээд алхаж байхад бол нэг ч хог харагдахгүй. Тэгэл явхад бол үнэхээр гоё юм. Тэгэхээр Улаанбаатарт байгаа залуучуудаа бүгдээрээ хогоо хайхаа болцооё. Даа ялангуяа цонхоор акурка хайхаа болцооё. Одоо бусд аймагуудаас жишээ авцгаая. Баярлаа. Тэ одоо орон нутгийн аймагуудаас 7 дор л одоо байгаа штэ. Яг үнэнгийн хэлгээд тэ. Хог мог нь бас. Тэ. Тэгээд за тэгэд бие сайн бодцоогоор шай өөр амжилт хүсье л гэж. За баярлаа. Гэтэл мань хийшээ айн уусан мөн шууд тохоогоор тусчих нь. Наараа. Ийм юм руу. Лайв эхэлж байхад энийг хадгалч тэгэд лайв эхэлж байхад нэмка ийм юм руу унтсан шít. Ийм юм руу ингээд унтсан аахгүй. Нөгөө нэг айлгүйгээс хамаргуун дээр гэдэг шиг ингээд лайв майв руугаа эхэж байгаад энэ ч байх бат. Амар тий. За тэгэд Улаан Бэйз багийгаа дэмжээрээ. Тэгэд зарим бэз баг нь хэрвээ алтай таван богд төрүүлж очиод яг тэр дасан цугласан мөнгөөр хэдэн дүрг болсон шүү гэж хэлж байгаа амар юм ийнэ. Тийм. Тэгэд дансаа бас хэлээрэй гэсэн байна. Дас 50 35 30 31 91 гээд хаан банк нэмд аваа гэ байгаа. Энэ бол миний данс. Яагаад та бүхэн амар ихтэлтэй байгаагаар гэж хэлэхээр бол бид нар нөгөө нэг урд нь оюун чимгээ хоёр хүүхэдтэй цог амдруулахын тулд арт өмнөөсөө хандуугаад бас амдрийг харуулад тэгэд миний данс нь 50 35 30 31 91 гэдэг данс нь
хамгийн аян цуглуулад нэг өрөө байрыг тавилттай нь авч өгсөн. Яг тэрэн дээр бүх данс нь шилэн хаан банкныхаас дансны хуулга аваад бүгдийг ингээд гоо шилэн байдлаар өгсөн. Тэгээ бас тиймэрхүү юмдаа бас найзууд нь бас айгүй сахилга бат айгүй хатуу байдгаа. Тэгээд эн чин бид нар ямар ч мөнгөгүй явж байгаа болохоор бидэрт ямар ч мөнгө хэрэггүй. Бид шууд мөнгөгүй очоод тэгээд тэнд цугсан байгаа мөнгөийг хараад хэлчихнэ. Тэгээд тэргүүрээ бид нар бас гой болоогүйд хийхээр төлөвлөсөн байгаа. Тэгээд бидрийг манай пэйжтэй хамт байдаг та нартаа маш их баярлалаа. Өшөө ойр байгаарэ. Өшөө ойр байгаарэ. Одоо үзэж байгаа, лайв үзэж байгаа, цагаа зарцуулж бид хоёрыг үзэж байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд нэг нэг шеэр хийгээд өгөөсэ гэж хэлж байгаа шээ. Нэг нэг шеэр хийгээд өгөөрэй. Тэгээд яг үндэ бол та нар бидрийг үзчиж бид нар илүү урам зориг авч илүү хүчтэй ажилладаг шүү. Тэгээд хэрвээ та нар үзэхгүй бол бид нар хинч биш. Тэгээд бас яг амьдрал гацсан сонирн болно. Өөр өөр ажил хийж явна. Тэгэхээр та нар бидрийг үздэг чинь маш их баярлалаа. Бид нар улам гой гой зүйлийг үзүүлэх болно. Тэгээд баярлалаа. Одоо алхаг сонсцгоо. Тэгээд бидтэй хамт байгаараа манай пэйжтэй ойрхон байгаараа. Манай одоо орж байгаа бүх бичлэгэн дээр одоо энэ лайвыг цааш нь олон хүнд түгээж өгөөсэй гэж хүсэж байгаа шүү. Тэгээд бидээр одоо зарим хүмүүс асуусан байлээ. Яаж алхаад ийм үүр хангаад ирч өгөөд. Алхаад ирэх нь нөгөө нэг дөрмөндөө ингэж байгаа. Одоо манай кодотын дөрмөн нь болохоор ерөөсөө нэг машин цуугаад 200 км-с дээш явахгүй гэсэн дөрмтэй. Тэгээд тэр дөрмээр л явж байгаа. Зарим үедээ алхаж байгаа, зарим үедээ одоо хүн гууга зогсож байгаа. Зарим тэгэл манаач тэгээд их хвчлэн тосолж гинэ үү. Тэгээд сайхан байна. Тэгээд ямар ч хэсэн үүр хангаад л ямар ч нэг амар зовоо зов зирсэнгүү. Тэгээд айгүй лээ. Тэгээд цааш одоо яг яах нь бүүмэд. Тэгээд бидэнтэй хамт байгаарай. Тэгээд манай пэйжтэй бас ойрхон байгаарай. Магадгүй манай мөгий дэрмээ хоёр сүлжээтэй газар ороод бас лайв хийх бах. Тэгээнэс үзэж сонирхоороо. Тэгээд тэгээд үзэж ивэл мөгий дэрмээ амжилт. Тэгээд болгоомжтой явцгаарай. Болгоомжтой яваарай гэж хүсэж байгаа. Тэгээд тэгээд ганц лайка дараад шир хийчээрэй. Баярлаа. Тэгээд битүүр бас дараагийн лайва бас нэг сүлжээтэй газар очоод бас удахгүй та нартаа төлөвлөх болно. Тэгээд энэ явсан аяллахаа бичлэг болго хийцэн бол тэг гинэ. Эн чинь бол хийнэ. Бичлэг болгоод хийж байгаа. Тэгээд ялтчгүй бас техникийн асуудал гараад өнөөдөр өчтөр бишээ. Өчтөр орой энэ үүр хангаад хонох шаардлагатай болоод тэгээд энд тонсон шүү. Тэгээд бүгдээнд нь маш их баярлаа. Үзэн та бүхэндээ маш их баярлаа. Тэгээд бүгдээнд өглөөний минь төргий ажлын амжилт хүсье. Нэг нэг лайка дараа шэйр хийгээд амжилтын төлөө. Е. За. Баярлалаа.